Амьдрал бол аялал юм аа. Өнгөрсөн зун бурхны нэгүслэр гэр бүлийн хамт ойрхон аялах боломж олдсонд талархаад баршгүй юм. Ер нь хизээд ямарч үед аялах сайхан байдаг. Тарих толгоос эргэж ухаан бодол саруулсах шиг болдг юм аа. Тиймд энэ амьдралдаа эрүүл байгаад бас аялах боломжтой байгаадаа талархаад баршгүй юм аа. Эцсийн үед илчлэгдэхэд бэлэн буй авралын төлөө та нар итгэлээрээ Бурхны хүчээр хамгаалагдсан ажээ. 1-р Петр 1:5. Ноёга Малсее Натаниегэрө Эби хашин Куонул Оккиви хаё Мидэмрө Малмяма хананимэ нэгнёгэрө Буашимл Ивоннани. Who are kept by the power of God through faith into salvation. Ready to be revived in the last time. Амен. Өнөөдөр үгийг уншихад аялал санаанд орж байлаа. Итгэлийн амьдрал бол бас л нэг аялал юм. Бурхны бэлтгэсэн замаар итгэн найдан алхах юм аа. Аврал авсан гэдэгтээ итгэн алхах. Хараахан бодит байдал дээр аврал гэдэг зүйл гарт баригдаж нүдэнд харагдахаар боддоор ирээгүй байгаа ч бэлэн болсон байгаа. Энэ нь эцсийн үе гэдэг зогсоол дээр очиход илчлэгдэх ажээ. Үүний төлөө тэр цаг хүртэл итгэлээрээ алхах хэрэгтэй. Олон асуудал, зовлон, бэрхшээл тохиолдож болно. Бас сайн сайхан зүйлсэж олон тохиолдоно. Гэвч энэ бол нэг төрлийн аялал юм. Итгэлээрээ алхах энэ замд тохиолдох зүйлс бүгд Бурхны өмнө ил байдаг. Тэр бүгдийг зөв давн туулж байж л бэлэн болсон авралдаа хүрэх ач. Харин ингэхэд минь Бурхан хамгаалж тусалдаг. Бурхан юугаар хамгаалдаг вэ? Итгэлээр минь дамжуулна хамгаалдаг. Тийм учраас итгэл гэдэг зүйл үн цэнтэй зүйл юм аа. Ямар ч үед эзэнт итгэлээ алдахгүй байх нь энэ бүгдийг давн туулах арга замаа гэж итгэж байна. Хайр итгэгч, хайр сонсогч минь. Таны аврал бэлэн болсон. Таны Иесус Христэд чин сэтгэлээсээ итгэн хүлээн авах үед л бэлэн болсон юм аа. Одоо та бид тэр бэлэн болсон авралаа хүлээн авахаар түүний зүг алхаж яваа аянчид аялаж байгаа аянчид юм аа. Эцсийн үе буюу амьдралынхаа төгсгөл дээр очиход тэнд бэлэн болсон тэр аврал маань биднийг хүлээж байгаа гэж итгэж байна. Илч Петр үнийг л хэлсэн байна. Тийм учраас өдөр бүр итгэн амьдрах хэрэгтэй. Энэ аян замд бидний хүснээр бүх зүйл болохгүй байж болох юм. Бидний хүснээр болох угаасаа албгүй бас тэгжиж болохгүй юм. Гэхдээ ямар ч үед Бурханд итгэх нь хамгаалалт юм шүү. Миний хүснээр болохгүй бэрхшээл зовлон тулгарсан ч тэр зовлонгийн дундуур зоригтойгоор Бурхан надад туслана, намайг хамгаалж байгаа гэд итгэлээрээ алхаж орох нь энэ аяллалын онцлог гэж хэлж болох юм аа. Итгэх гэдэг нь яг юу гэсэн үг юм бэ? Итгэх гэдэг нь гэм нүглээ улайж өөрийн бодлыг орхих юм. Тэгээд Бурхны бодол санааг, Бурхны үгийг итгэлээрээ хүлээн аваад үйлдэл болгох юм. Үүнийг итгэл гэж байна. Бурхан ийм итгэлийг биднээс хүсдэг. Бид ямар ч үед ямар зүйл тулгарсан гинүглээ улайж өөрийн бодол санааг орхиж Бурхны бодлыг хамгийн зөв гэж итгэн хүлээн авч зүгээр бодож зүгээр шийдвэр гаргаж зүгээр үйлдэл бид өргөлж Бурханаар хамгаалагдах болно. Ямар ч бэрхшээл зовлон ямар ч асуудал тулгарсан ямар ч өндөр эсвэл ямар ч хотгор гүдгэр газруудаар явсан Бурхан биднийг хамгаалсаар л байх болно. Тэгээд хөтлөн дагуулсаар бэлэн болсон аврал дээр минь хүргэж өгөх болно. Тийм учраас санаа зовх зүйл болох. Хэрвээ та итгэжил байгаа бол итгэлийг үйлдэжил байгаа бол огт санаа зовх зүйлгүй юм. Айдас төгшөөр, шуурга, бэрхшээл, асуудал, үл ойлголцол, санхүүгийн хямрал, өвчин, зовлон юу ч тохиолдож болно. Гэвч хэрвээ та итгэлээрээ амьдрчил байгаа бол Бурхан таныг хамгаалж байгаа. Бэлэн болсон авралт чинь хүргэж өхийн тулд хамгаалж байгаа. Тийм учраас санаа зовх зүйл байхгүй. Юунд ч үгүй санаа зов гэж хэлсэн байгаа маа. За өнөөдөр бол 2021 оны
5 сарын 17-ны даваа гараг. Шинэ 7 оногийн эхний өдөр. Өнөөдөр бол гайхалтай өдөр. Энэ 7 оног маш завгүй өнгөрнө. Бас маш их бэрхшээл зовлон дагуулж байгаа. 18, 19, 20, 21-ний өдрүүдэд хичээл цаана. Бас 20-оос компакт 13 эхэлнэ. Үйлчлэл эхэлж байгаа гэсэн үг. Хажуугаар нь чуулганы ажил үйлчлэл хийх хэрэгтэй. Хажуугаар нь хончил сургалтын ажлууд байна. Энэ ганц биеэр энэ бүгдийг хэрхэн намжуулахаа би мэдэхгүй байна. Бурхан надад хин нэгэн туслах хүнийг өгнө гэдэгт итгэж байна. Энэ бүгд Бурханы төлөвлөгөө, Бурханы нэгүсэл гэж итгэж байна. Учир нь Бурханы заасан замаар алхаж явсаар л энд хүрсэн билээ. Тэгэхээр энэ бүгдийн дундуур Бурхан намайг гарцаагүй хамгаална, хөтлөн гаргах болно. Энэ бүгд Бурханы зөвшөөрөлтөөр тохиолдож байгаа гэдэгт итгэж байна. Тийм учраас эзэнд итгэн найдан түүний хүслийн дагуу бүгдийг даван туулах болно. Бүх зүйлийн төлөө эзэндээ талархаж байна. Та ч гэсэн бас талархаарай. Тэгээд энэ өдөр ч гэсэн итгээрэй. Өөрийнхөө бодлыг орхиж Бурханыхыг хүлээн аваарай. Түүнд итгээрэй, итгэлээрээ хамгаалалтыг аваад бүгдийн дундур гараарай. Бэлэн болсон аврал дээрээ хүрэх нь бидний эцсийн зорилго юм шүү. За, амжилт хүсье. Бурхан танд маш их хайртай битгий мартаарай. Баяртай.